хулан өхөр банана илүү юу вэ? Ширээ, сонин, сэтгүүл. Тэгээч чи нөгөө тэний юу вэ? Хайчлаа. Юу лээ? 2000 years later. Оо, нэг нь мартчихлаа шүү. Нэг хэд дүүг мартчихлаа. Аа, готлоо. 2. A few moments later. Аа, ортол шар үү. Замаатроо дуу. Nice. Дуу. Оро. 18. 10. Яа, ингэ сатчихлаа даа. Stop it. Сантиметр. Биш метр. Биш. Өдрийг юу гадна? Метр. Метр. Сантиметр биш. Муу. Юу хүсвэ? Холгон нөхөр ширээ банана гутал яг хитэн хайгдчихаа. За мэдхгүй яарлаас нэг хайчихлаа. Яа яа. Ош. Here we go again. Оо. Улаан. Улаан шар. Улаан бат. Юу богдсан уу? Адач чи бий. Оос.